Хятад хэлний алсын зайн сургалт. Сайн байцгаана уу үзэгчдээ. Хятад хэлний дунд часны хичээл эхлэхэд бид бодлоо. Бид өмнөх хичээлээр таймтаа болон хавсарсан гишүүнтэй өгүүлбэр мөн J-Out гэсэн бүтэц зэргийг сурсан. Иргэн сонцгоё. Хятад хэлэнд Ji болон Dou гэсэн үгээр тоог таймтан илэрхийлдэг жишээ. Та маяла Ji боншу тэр хитэн ном авсан. Хитэн гэсэн үгээр номныхоо тоог таймлан өгүүлсэн байна. Та яв 20 多岁 тэр 20 гаруй настай гэсэн өгүүлбэрт Dou гэсэн үгээр 20 гаруй гэж таймлан илэрхийлсэн байна. Тэгвэл J-Out гэсэн бүтэц нь гагцгүй тэгж байж ингэн гэсэн санааг илэрхийлж нийлмэл өгүүлбэрт ордог. Жишээ нь: 你们只要认真准备，就会得到好的成绩. Та нар нухацтай бэлдэж байж сайн дүн авах болно гэх мэт. Үзэгчдээ бид өнгөрсөн хичээлийн агуулгыг давчхан давтлаа. Харин одоо шинэ хичээлдээ орцгоё. Бид өнөөдрийнхээ хичээлээр Хятад хэлний боломж заасан нөхөр гишүүнийг мэдж авах нь. Хятад хэлэнд дөөцлөх үгээр үйл хөдлөлийн боломж нөхцөлийг магадлан тайлбарласан гишүүнийг хөнөн буюу буюу боломж заасан нөхөр гишүүн гэж нэрлэдэг. Жишээ нь: 你看得懂这篇文章吗? Шилжүүлбэл чи энэ өгүүллийг ойлгож чадаж байна уу? Уг өгүүлбэрт дөө дун гэсэн үгээр ойлгож чадах гэж нөхөн тайлбарлаж байна. Харин энэ асуултанд хариулбал 我看得懂这篇文章. Би энэ өгүүллийг ойлгож чадаж байна гэж хариулах нэ. Дараагийн өгүүлбэрийг харцгаая. 我看得见天上的飞机. Би тэнгэрдэг онгоцыг харж чадаж байна гэж орчуулах бол ийм гишүүнтэй өгүүлбэрийн өгүүлсгсэн хэлбэрийг харцгаая. 他们做不完今天的练习. Тэд өнөөдрийн дасгалыг хийж дуусгаж чадаагүй гэж өгүүлсгэхдээ дөө нь бүү болон хуурсан байна. Дахин нэг жишээ харъя. 爸爸找不到他的自行车. Түүний дугуйг олж чадаагүй гэж өгүүлсгэх нэ. Түүнээс гадна боломж заасан нөхөр гишүүнийг дөө, бүү, ляо гэсэн үгтээр илэрхийлдэг. Жишээ нь: 这么重的行李你搬得了吗? Ийм хүнд ачааг чи зөөж чадах уу гэж дөө ляогаар боломжийг илэрхийлж байна. Хэрэг өгүүлсгэх бол 这么重的行李我搬不了. Ийм хүнд ачааг би зөөж чадахгүй гэнэ. Одоо дасгал ажиллаж үзье. Та бүхэн дараах асуултанд үгүйсгэж хариулаарай. Асуулт маань: 这么高的山汽车上得了吗? Хариултаа харцгаая. 这么高的山汽车上得了吗? Ийм өндөр уул руу машин гарч чадах уу гэсэн асуултыг өгүүлсгэж хариулбал 这么高的山汽车上不了. Ийм өндөр уул руу машин гарч чадахгүй буюу дөө ляо, бүү ляо болон хуурсан байна. Харин одоо дараагийн сэдв рүү оръё. Хятад хэлэнд чуулай гэсэн үгээр зарим үйл үгийн үр дүн илэрхийлдэг. Жишээ нь: 想出来, 写出来, 回答出来, 听出来гэх мэт өгүүлбэрт хэрхэн ордгийг харцгаая. 你要的这本书找出来了. Чамд хэрэгтэй номыг олчихсан. Дараагийн өгүүлбэр: 这个句子错了, 你看得出来吗? Энэ өгүүлбэр алтаатай юм чи олж харж чадаж байна уу? Одоо дээрх өгүүлбэрийн хариултыг харъя. 我看不出来. Би олж харж чадахгүй байна гэх мэтчлэн чуулай гэсэн үгээр үглийн үр дүн илэрхийлдэг байна. Харин хятад хэлэнд нэр үг болон тооны нэр мөн тооллого үг зэрэг давтан орвол мэй буюу бүр бүгд гэсэн утгатай болдог. Жишээ нь: 他们个个都喜欢用筷子. Энэ өгүүлбэр нь тэд бүгд сав хэрэглэх дуртай гэсэн утгатай бөгөөд гэ гэсэн тооллого үг нь бүгд гэсэн санааг илэрхийлж байна. Тэгвэл дараагийн өгүүлбэр: 现在人人都关心乌兰巴托的绿化. Одоо Улаанбаатар хотыг ногоон болгоход хүн бүр санаа тавьж байна гэсэн өгүүлбэрт хүн гэсэн нэр үг давцсан орсноор бүр гэсэн утгыг илэрхийлж байна. Харин одоо дасгал ажиллаж үзье. Та бүхэн жишээний дагуу өгүүлбэрийг өөрчлөөрэй. Өөрчлөх өгүүлбэр нь 每个事都很重要.
我们每年都参加篮球比赛。 өөрчлөсөн өгүүлбэрээ тулгая. Маяга 事都很重要. Ажил болгон чухал гэсэн уг өгүүлбэрийн ажил гэсэн нэр үгийн тооллого үгийг давтан болгон гэсэн санааг илэрхийлж 这件事都很重要 гэж өөрчлөн. Харин 我们每年都参加篮球比赛 буюу бид жил болгон сагсан бөмбөгийн тэмцээнд оролцдог гэсэн өгүүлбэрт жил гэсэн нэр үгийг давтснаар бүр гэсэн санааг оруулан 我们年年都参加篮球比赛 гэж өөрчлөнэ. Үзэгчдээ бид өнөөдөр боломж заасан нөхөр гишүүн болон чуулайгийн хэрэглээ мөн нэр үг, тооны нэр, тооллого үг зэргийн давталтыг үзлээ. Харин дараагийн хичээлээр асуух төлөөний үгээр хийсвэрлэн заах арга болон жö, чүү гэсэн үр дүнгийн нөхөр гишүүний үүрэг мөн эзэн биегийн өгүүлбэрийн тухай үзнэ. Та бүхэн үргэлжлүүлээд унших дадлын хичээлээ хүлээн авч үзнэ.